За, юу үзэх манайхаа, өнөөдрийн бичлэгээр би Ice гээд нүд гэсэн нэртэй аймшгийн тоглоом тоглох гэж байна. За. За, энийг тоглох юм байна. Нэг нисдэг толгой юм байна. Дуу сонсч. За, ямар ч энэ 20 ширхэг уут цуглуулах хэрэгтэй юм байна. Наа ингэ. За, нэг Яс амар дотгорч. За, одоо иш орно. Пүү, яасан заваа орно. Яс нэг болсон. Утга болоо. Юу болоод байна вэ? Энэ хаалга онгойгдохгүй. Энэ ч гэсэн онгойгдохгүй. Йоо, шүүд онгоо. Энэ нүд. За, ямар ч энэний цаанаа нь гараад ирлээ. Нүд. Нүд. За, саяныхаа бол уншиж амжсангүй. За, ямар ч энэнгүүр гарах юм шиг байна. Yes. Жод аймшиг тоглоом мөн юм уу эсвэл зүгээр энгийн тоглоом юм уу? Зүгээр зэрэг ш. За, энд юу ч байхгүй юм байна. За, одоо өөр хаашаа явах гэж. Ийшээ л явах юм шиг. Ийшээ хоёр дахь нэг тэрийг одоо ингэж жагаад уншиж. За, доор юу вэ? Тэр хөдлөөд байна штэ. Тэр хөдлөөд байна. Сая дээр юу юм бичих гэсэн бэ? Хурдаа ийшээ явахгүй зүгээр дээшээ явцгаая. За, энэнгээр нэг явхааргүй юм. Run, run, run! Яа! Ард ард ардаас ирж байна. Яа! Зугтаарай, зугтаарай, зугтаарай. Run, run, run. Гүйгээрэй, гүйгээрэй. Гүйгээрэй. Яг баригдлаа, баригдлаа. Яа! Хаашаа ороод ирээ, зүгээр ийшээ зугт. Йоо, тэр л. Энд. Яа, энд байна. Ардаас ирж байна, ардаас ирж байна, хаанаас ирэх вэ? Хаанаас ирэх вэ? Эндээс ирж байна. Юу аймар сонин толгой вэ? Энэ толгой карат идэг. Ямар нэгэн аюулгүй газар байна уу? Ийш орсон. Ийш орё. Шүүнгэд нухах уу? Болохгүй юм байна. Йоо, чимээ алга болчихлоо. Yes. Энэ юу гэр бүлийн суваг. Йоо. Нүд. За, энийг Yes. За, цуглуулчихлаа. Өө, дахиад нэг байна шүү дээ. Энд нэг байна. Энд юу ч байхгүй. Ирж. Энэ юу юм? За, чимээ дууссан, хүлээе.